It's different. Сайн бацаны өглөөний мэндийг хүргэе. Ихэн сонсогчдоо өглөө сайхан өгч байна. Та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн мэдээж Live Radio FM 104-т хамт өнгөрөн гэдэгт би итгэлтэй байна. Цанхоороо арсан чинь нэг сайхан гэгээл сайхан өдөр болох төлөвтэй байх шиг байна. Цаг агаарын мэдээгээр өнөөдөр нэмэх 25 градус гэсэн байна. За ингээд ажил руугаа, сургууль руугаа, цэцэрлэг руугаа ярьцгааж байгаа бүх хүмүүстэй зориулж өнөөдрийн өдрийг сайхан өнгөрүүлэхийг өрөөгөөд дараах дүг зориулж байна. Live Radio FM 104. Come on, yeah. My heart's just a prison, so I'm hoping and wishing that girl I'm forgiven. Say yeah, yeah, yeah. 'Cause every time you leave me, I'm sad. Хэрэг гарав. Завгараа. За. Завж дээ. Нэг цаг л атай. Хоёрт ястай их баярлсан шүү. Зүгээрээ зүг. Тэрээр. За би залгнаа за. Баярлалаа. Ока за. Чи зөөхөн та нар зөөчихв аа. Асуудалгүй. Чи ориглоо. Миний найз покерыг хаана ингэж тав сурсан юм бэ? Найзуудаа. Нэг л өдөр тавсан. Яа! Тэ бич юм шиг. Найз ийм байгаад одоо ажил хийх шаардлага байна уу? Тайхгүй шүү дээ. Та хоёр хөөш. Покерыг бий захаас гэдэг марц юм аа шиг. За харъя. Бано. Утса юу байна? Туцмуцар ярихгүй хаашаа алга болчихд юм бэ? Аа, видеод яах вэ? Олдсныхаа медалгыг хийх гээд оргилд ирчихэд байж шээ. Тэ. Ойлгомжтой шүү дээ. Та нар гол уйтгартай шүү дээ. Бид гур гуруулах наа. За, гялцараа. 30 минут чо. Гялцараа. Ястаа нэг амилсан ч утгар шүү.
Ороо болохоор хөгжим хангилуулаад бичгэн үлж гарна да. Йоо. Яасан саяхан нүүж ирээ юу? Тий. Чихээ бөглөж гисэн орж унтахгүй бол өглөө болтол суулгаж мэтгэл амт. Йоо, Молли хайтаар орж унтахгүй. За. Аа. Баяртай. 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 Яаж вэ? Аа? Өөртөө хүний зургийг ингэж авчихад гэрээ цуцлах гэж юу гэж байгаа? Би зөвшөөрөхгүй шүү. I don't agree. Уучлаарай миний дөө. Би энэ Макси менежер Гамбат гэдэг хүн байна л да. Тэгэхээр миний дөө би өөр байдлаа зураг агуулъя гэсэн шүү. Тэгэ танаа тэр хүүхэн чинь та шилээ аа зэрэгэд миний зургийг авсан. Чи одоо тэгэ харах та. Хүний нүдийг ингэж авдаг юм уу? Аа? Шал дагэр болгоцсон байх үстэй чи. Аа? Уучлаарай Максарж авах. Максарж авах асаад ах юм байхгүй заа юу? Та нар хүнийг ингэж дөрмжилж болохгүй шүү дээ. Би чам шиг жирийн хүн биш. Ойлгоо? Миний тэнүүд намайг юу гэж ойлгох юм? Макс, жоо 50 байл дээ. Би нэг яриллий тэхүү. Тэгэхээр ийм байл миний дөө. Энэ асуудлыг бол хоёр талаасаа сайхан ярилцаад, тийм ээ? Ойлголцож. Та нарын буруу асуулж байдлыг ийм байж үүсэж байгаа шүү. Ойлгож байна уу? Надаас олоогүй шүү. Ойлгоо? Уучлаарай. Би энэ асуудлыг дарагдаа танилцуулсан. Тэгэхээр манай компанийн хувьд энэ сурталчилгаан дээр гол анхаарах зүйл бол та зөв ойлгоорой. Зурагт хуудсан дээр хүний нүд хамгийн чухал юм аа. Тэгээд тэгээд хүний нүд чухал юм бол та нар яагаад миний нүдэнд ингэж далир болгож авчихаад бурууг над руу чихгээд байгаа? За Макс а чи тайвширал да. Менежер нь яриад хэлдэг үү? Чи шилээ зүч Макс а. Шилээ зүч. За тэр гарч идэх үү? Юу шалгасан? Зөөр ойлхыг хичээгээ. Энэ манай Макс чинь харт юм нүдний шилтэйгээр л мэддэг шүү дээ. Тэгэхээр энэ зурган дээр нүдний шилтэй авчиж болдгоо юм? Эсвэл энэ зургийнхаа зохиомжийг жоох өөрчилчих юм уу? За би ямар ч байсан захиралтай уламжлаа. За. За стайк баярлалаа. Баяста. Сонноос өчтөр манад хүрлэгийн 10 жилийн Бодчаа гэдэг залуу ярий. Компани захирал. Уг нэгт ажиг зал. Тэгэд үгүй яах вэ? Эхтэр олохгүй хэцүү байна нэ. Үнэн сэтгэлээсээ амьдрыг ихлээр санаанд нь таар тохирох бүсгүй. Монгол даяар хайгад ч олохгүй байна гэндээ сайхан юм. Тэгэд үчи тэгэд гэдэг юм. Чи жоо мэдрэмжтэй байл та. Танилцаад авах хэрэгтэй байгаа зү. Би юу? Чи чамаас өрх юм бэ tie. Тэгэд ч би цаадгач чи энд хүрээд ирэхэд дутцсан. Юу яриад байна? Яг тийм аялаад байл та. За чи ирсэн байна. За сайн байцгаана өгтөд. Сайн байна уу? Сайн байна. Сайн байна. Бодчих. Сайхан заяа. За бод захирал. Таны нөгөө яриадсан алдартай хоол үчи идэж үзэхэр найз бүсгүүтэй энэ сууч юм да. Бодох юм? Аа. Бодчихв. Гүйв. Хүний нэрийг бүтнээр нь бодвол гой сонсогддог аахгүй. Мөн үү? За ямар хоол идэх вэ? Баярлалаа хоол идсэн. Юу яриад байгаа юм бэ? Нэг жоохон байцны салаад идснээр хоол идсэн гэж яриад байгаа юм. Асуухаар асах гэдэг үздэй. Жингээ бариад байгаа юм уу? Мөн үү? За, намайг төрүүлээрэй. Өчлөрэй. Төрүүлээ. Ууш. Би цаадах чинь чиний талаар ярьчихсан. Эхэл таалагдчих жоох шиг байсан. Чамаа юу ч мэдгүй.